Янаг бүсхэн сахитал. Гадунгүй амьдралын орчил. 18-ийн залбаа зэрэг зохиолуудыг бичсэн Бэ Монгол зүрхийн нууцуд зохиол импластерлоо. Жагар дэлгэртээ ор дэрний ажил хийх боловч бодол санаа нь номин дээр байгаач. Дэлгэрийн юм бүхнийг номингоор төсөөлж бодно. Болж үгүй л номингийн талаар яриулах дуртай. Дэлгэрч найзынхаа сайн сайхан зан чанар хийгээд өөрийнх нь амьдралд тусдын болж аав хүү хоёрыг өөрөөс нь илүү халамжлан яваг ярина. Номингоос ойлгох зүйл дэлгэрт байдаггүй ач. Гэтэл шалэг жагар Чээч гэнэн байна да. Эр нөхрөө сайхан бүсгүүд даатгаж л байдаг. Чамаа гадуур хонож байх оронд тэдний дунд ямар нэг зүйл олж л таарна. Ха. Энэттэй зүйл ярих юм аа. Манай номонд тийм бодол байхгүй. Тэгэд ч манай нөхөр суумгаа юм болохоор өнөөх нь ажилдаггүй шүү дээ. Мэдэхгүй юм да. Эр хүн дэдэхээр эрхи хуруунд байдаг гэдэг дээ. Би нөхөртөө итгэхгүй байж болно. Харин номинд бол итгэн шүү. Манай номин хэр баргийн хэрхэнд өврөө нээж хямдхан хүүхэн биш ээ. Зөө, чи яаж мэдэх юм? Номин чин хүн л юм хойно хүсдэг боддог л байлгүй дээ. Цаагаараа ямар нэг хүнтэй явж байгаа. Заатай эсвэл ганц биений тоглоом ашиглаад өөрийгөө өдөр шинэг узуугаа цулж байгаа. Чадахгүй залуустай явалдаж байснаас тэр тоглоом зүгээр шті. Ингээд чи яагаад үргэлж номин ярьдаг болчих вэ? Сонирхоод байгаа мó. Тийм бол шулуухан хэлчихээрээ. Дэлгэрээс ийм үг сонсно гэж удаагүй жагара. Юу гэхээ мэдэхгүй толгоёо майжж өөр тийш харж бодлого ширнэ. Угаасаа л найзыг нь сонирхоод байгаа нь илхэн. Асуултанд өгөөч гэж хариулахгүй байгаа нь тийм айл гэсэн үг. Дэлгэр буруу харан хэвдлээ. Өчнөөн сарын өмнөөс гурвалсан секс хийж үзэх юмсан. Гоёлаа харин эрэхтэй эмхтэй алиг нь сонгохгүй гэдээсэн чагарын хүсэл дээр хэдэн төгрөг илүү олоод авчих боломж бийг олж харав. Гол нь яаж номин зөвшөөрөх вэ? Номин яагаад ч зөвшөөрөхгүй байх. Юутай ч жагар юу хамлахыг нь сонсъё. Бодлоо зэгцлээд эрэх гэтэл жагар түүний далмөрийг дарж бөгсөн бийг нь өөрлөгөө татаж миний хайр юу ч битгийэр зүгээр л нүдэ анчих. Жагрын халуухан амсгал жих хүзөөг эргүүлэн төөнөж шунал дажаалтаа хийхч одсон үнсгэд дэлгэр нүдэ ансан чихтэй зөвхөн хамраараа амсгална. Хажуудын шаран хевтэх дэлгэрийн доор дээгүүр жагрын гар эвлэгхэн олжрээд таацыг нь өөрлөгөө шахлаа. Хамраараа гаргах богинохон амсгалын химнлэр бүсгүйн таац доороос дээш чиглэлтэй хөдөлгөд эцэмдэг чирийн нууцхан эд орох газрынхан үүдэн амсарт орох гарахын заагтай тэмтрэгдэн байла. Мара хэрэлтэ хүсэт байна. Маш их. Гэхдээ жагар өөрийн зүйлийг тэм чамар хийхийг хүссэнгүй. Хийх гэхээс илүү янаглан дажгадах бүсгүн дүн авайг сонсох нь таашаалтай санагдна. Тэгэхдээ энэ үг яриа дэлгэрийнх биш номингоо сонсогдож буугаар төсөөлнө. Төсөөлж бодохын хэрээр түүний нууцхан хөвчрөн чангарсаар. Өрдөмнөхөөс илүү хөвчөрч бодол төсөөллийн хүч гэдэг нь энэ байх. Дайчаадан гоох бүсгүйн дэвчээр алдарсан уу? Эсвэл бяцхан жаал гин алдчих уу? Юутай ч жагрын хатуухан зүйл норж нойтхэнсэн дэлгэрийн өтрөрөө саалдах юмгүй ороод явчихлаа. Дуу алдан дайчаадхад жагар шуналтай гихчээр дүлгсэн өрдөмн огт хүрээгүй. Гүнээс гүнд байх хан хэрэм тулах мэт юр бусын сайхныг мэдэрлээ. Шууд л дурын шингэнээ асгачихмаар байвч тийм сайхан зүйлээс атха давсан дэр байр дэвчээр үзүүлэн өргөлжлөв. Нам чи ямар хуй юм бэ? Тийм гэж үү? Тийм байна. Чи ямар сайхан юм бэ? Аахлах бүсгүйн өгтөн тосх хөдөлгөөн жагрын зугуухан бүлэх химнэл өөр хоорондоо докторсон гэж ихтэйхэн
Тэдний ихэнхэн энхүү байрлалд оролжээ. Тэмдэж тэд дурхандлаа зөвхөн энэ л байрлалаар дуусгав. Хараа, чи сая надтай унтчих уу? Эсвэл намайтай унтчихсан уу? Эргэлзэх зүйлгүйгээр жагараа хөлсөө шувтрангаа. Намайтай унтчихлаа. Чамд минь таалагдсан уу? Сайхан байлаа. Сайхан. Дэлгэр түүний дээр гарч хөвтөөд үсийг нь оролдож хөмсгийг нь янзлах цуур. Хоёулаа намантай хамт унтах уу? Йоо. Чи хардж харамлахгүй бол болох юм. Би юуг нь хардж харамлах юм? Тэгээд ч чи минийх биш шүү дээ. Чи чинь өөр ингээс амьдралтай хүн. Гэхдээ намын зөвшөөрөх болов уу? Намын чинь миний найз. Би ятгахчихна. Болохгүй бол жаах юм уухад болно. Намын амархан согтчихдаг юм. За, болж байна. Байж угаарай. Би ганц найзыгаа зөвхөр л үнгүй хүч хүн биш шүү. Тэгээд ч манай найз хямдхан яахан биш. Тэгэхэр яа нэ гэсэн үг вэ? Намын машинтай болохыг хүсдэг. Машин бол намынгийн хүсэл биш. Дэлгэр л өөрийнхөө шунлыг гүйцэлдүүлж байгаа нь энэ. Аа, за, за. Ойлголоо. Чи юм тэгж яваад их сэргэлэн хөвхөн шүү. Нар жаргахын алдат Сөх Баатрийн талбай. Хүний хөл дарагдаж хаашаал харна. Гэр бүл залуухоос алгасан инээсэн байх бөгөөд хүүхэд багчууд тоглох үсэгтэн. Ядаж байхад өнөөдөр амралтын өдөр болоод ч тэрв. Хүний хөдөлгөөн их аж. Магсрын хөл үнэхээр сайж ирчээ. Эмчтэй үзүүлэх гэж гарсан магсэр хүүтэйг хамт талбайг тойрч алхана. Төгөлдөр хүүч аавтайгаа хамт яваада сэтгэл хангалан баяр баясгалантай байгаа нь хүүгийн байр байдлаас тодхон. Миний хүү дараагүй биз? Үгүй. Өсч ийн миний хүү. Жаахан л өсч ийн. Миний хүү тэгвэл жаахан тесэрээ. Удахгүй намайг их чинь нэрнэ. Эгчиг нэрхээд гурвуулаа хамт хоолн дарыг. Ээж ирэхгүй юм уу? Ээж нь ажил ихтэй. Амжихгүй гэсэн. Тэднийг эн ярьж байхад номин тэдний дэргэд иржээ. Ойрын хэд хоног номин хараагүй төгөлдөрхөө. Ээжтэйгээ уулзсан хүүхэд шигэл хөөрч дэвгцээд номин дөргөлнө. Ээжээсээ дутахгүй сандаг болжээ. Гарын магсар номин нар бэбинээсээ чаахан санаа завсан байдалтай зогсон. Хэд хоногийн өмнө өөрсдийн мэдлгүй гаргасан дарихуу үйлдэл тэдний харьцааг ийм болгожээ. Миний төсөж гэнэ үү? Хаа начиж хоолн дарах уу? Энэхүү энд нэг айтайхан хоолтой газар бий. Тийшээ явах уу? Хэмээн төгөлдөртэй ярина. Үнэн чанартай бол эдгээр үг санал магсарт хэлж байгаа ухаантай. Тэд төгөлдрийг хоёр талаас нь хөдлөөд цааш өвлө. Хинч харсан тэднийг нэг гэр бүлийн хүмүүс л гих байх. Аз жаргалтай, баяр хөөртэй, гэгээлэг сайхан гэр бүлийн торгон агшныг талбай дээр байх зурагчин зөвхөн өөрийн сонирхлоор зурганд мөнхлөн үлдээлээ. Талбайн өөр байх ресторанд өөр өөрийн сонирхсан хоолоо захиалан байхад намангийн утас дуугарв. Дуудлага харвал дэлгэр гих бичээс утасны дэлгэцтэр үзэгдэнэ. Миний төг хүлээж угаарай. Их чинь утасаар ярьчихад ирээ цаа. За ихчээ. Намин гүүхрээ гарч нойл руу ороод утас авбал. Максэр төгөлдөр бид гурав хоолнд орж байна. Ямар нэг байр тэмдэглэж байгаа юм уу? Гүйгүү, төгөлдрийг салхилуулах гэж гарсан юм. Юу ч хийгээд байна. Дэлгэрийн эзэгтэй зүгтлээд байгаа биш үү? Дэлгэрийн сонссон энэ үг Наминг сандарга тавлаа. Юу хүлээ? Дээр шүний явдлыг мэдсэн байх та. Ямар нэгэн зүйл болж тээ. Гэх зүйл бодон хариу өгөхийн завдалгүй утасны цаанаас дэлгэр үргэлжлүүлэн. Байна уу? Яагаад зориулахгүй вэ? Эхнийг удаж байгаа үнэн бололтой. Дээгий, чи юу яриад байгаа юм бэ? Хараач дээ. Одоо бүр нөхөртөө хардах болсон уу? Тэгтээ санагдаад байгаа юм да. За, хараач дээ. Номинд өөр хэлэх үг олдсонгүй. Үгүй гээд эрс хэлчих санаачлагч түнд байсангүй. Дарь нэг шөнийн явдал бодогдоод буруу зүйл хийснээ ойлгох ухаантай хүний ил
гэмчил энэ байх та. Тийм биш юм бол яг одоо хурц хэд батал. Юу вэ? Юу батлах? Одоо юу? Гэсээр дэлгэр хариу сонсолгүй утсаа салглаа. Намин утсаа атгаж уруулдаа хүргээд яах эсгээ шийдэж ядан нойлын өрөөний гялтгансан шалан дээр хоёр тээш холхиж ялхана. Очихгүй бол буруугаар бодно. Очихоор яах вүлээ? Дэлгэр арайч намайг нөхөртөөгөө хардмааргүй юм. Гэхдээ би хардуулах зүйл хийсэн шүү дээ. Цаавац яах вэ? Намин утсаа нээж дэлгэр лүү залхав. Дэлгэр хорон үг хилээд утсаа салгахдаа Номинг эргүүлээ залган гэдгийг маш сайн мэдж байсан юм. Аавхүү хоёр хоолоо хүлээх цаур ресторанд байх гоёл чимэглэл амьдтын зургийг хараад ярилцаж сууна. Хүүн ааваасаа харсан бүхнээ сониучхан асуухад Максэр тайлбарлаж өгнө. Гүүхээр гарсан Номин дахиад л гүүхээр орж ирээд тохилтроо миний төгс чиг уучлаарай. Их ч нь зайлшгүй явах ажилтай болчихлоо. Аавтаага гоё хоол идээд эртхи хараарай. Алуу их ч үнсэ. Номин хөөг үнсэж ширээн дээр мөнгөний карт тавиад Максра энэ картаар тооцоогоо хийгээрэй. Пин код нь 7888. Хөөй, Номо надад мөнгө байгаа штэ. Гэх Максрын үгийг сонсолгүй Номин яаран гарч одлоо. Янаг бүсхэн цагтал гадунгуй амьдралын орчил 18-ын залбай зэрэг зохиолуудыг бичсэн Б Монгол зүрхийн нууцуд зохиол эмпласт орлоо.